Та бүхэндээ бид бүх төрлийн төрөлхийн ажиг засах тусламж үйлчилгээний зардлын талаар мэдээлэх гэж байна. За, ингээд та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулна уу. За, төрөлхийн гажиг засалтыг хоёр аргаар буюу мэдээж эмийн эмчилгээ болон мэс заслын гэсэн хоёр аргаар эмчлэх юм боломжтой. За, энд харагдаж байгаа дүрс бичгээс харах юм бол эмийн эмчилгээний нийт зардлын хэмжээ энд харагдаж байна. Ингээд нийтдээ 550 мянган төгрөгөөс 861 мянган төгрөгийн хооронд эмийн эмчилгээ багтах юм боломжтой байгаа юм. Тэгэхээр энийг бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаас 100% даах буюу одоо төлөх юм бүрэн боломжтой гэдгийг та бүхэн эндээс харж болохоор байна. За, дараагийн графикийг харцгаая. За, тэгвэл дараагийн график дээр бол төрөлхийн гажиг засалтын дараагийн эмчилгээ болох арай хүнд мэс заслын эмчилгээний талаарх мэдээлэл байна. Энэ бол зардлын мэдээлэл. Нийтдээ хамгийн багадаа 430 мянган төгрөгөөс мэс заслын эмчилгээ эхэлдэг. Хамгийн дээд үнэ нь буюу одоо 90 сая төгрөг хүртэлх ийм үнэлгээгээр мэс заслын эмчилгээ хийгдэж болох юм. Энэ мөнгөн дүнг эрүүл мэндийн даатгалын сангаас мөн адил 100% одоо даах юм бүрэн боломжтой гэсэн үг юм аа. За, иргэд маань эрүүл мэндийн байгууллагуудад эрүүл мэндийн даатгалыг хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэхийн тулд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ 2019 оноос одоо хойш тасралтгүй төлсөн байх ийм шаардлагатай. За, ингэснээр та аливаа учирч болзошгүй гэмтийн эрсдэлээс урьдчилан сэргийлэж хэрэгцээтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй авах боломж бүрдэнэ гэсэн үг юм.